За энэс гадна энэ өдөр манай нэвтрүүлэгт Скайпер бас нэг эрхэм хүн оролцож байгаа юм аа. Тэр хүн хэн вэ гэвэл Санжгүй. Санжгүй бол одоо монголчуудын сайн мэддэг Монгол нотгийн хамгийн баруун жахын Халмик Монгол нотгтэй хүн аа. Өнөөдөр одоо Санжгүй ажилтай уулзаасаа манай нэвтрүүлгийн өрөөнд ирж чадсан гоо. Өөрийн гэрээсээ Скайпер оролцож байна. Санжгүй бол Америк дэх монголчуудын соёлын холбооны тэргүүн. Америкийн одоо толгойч хох том компани болох Johnson & Johnson компани мэрэгжлийн хэлтсийн жахарл доктор хүн ээ. Мөн ч одоо өвөр Монголын хүний эрхийн мэдээллийн урт өнөө төлөөлөн удирдахч өвлийн гишүүн хүн юм аа. Олон жилийн турш өвөр монголчууд мөн нийт монголчуудын хүний эрхийн төлөө одоо чөхрөл шүгөө тэмчиж ирсэн одоо ийм Ахмад ийм эрхэм хүн байгаа юм аа. Мөн одоо энэ хадаагийн хэргийг эхнээс нь халамжилж хадааны гэр бүл өөрө халуун гараан сонгож маш олон одоо ийм тосломжийг өгсөн ийм эрхэм хүн байгаа юм. Тийм учраас бид өнөөдөр нэвтрүүлэгдэн одоо Санжгойг өрж оролцуулж байна. Тэгвэл Санжгой миний эхний асуулт бол ийм байна. Та одоо энэ хадаагийг 95 онд баривчлагсаас нь хойш Сарамд орсноос нь хойш хадаагийн тус буй болоод ялангуяа түүний ар гэр хатан болоо хүүхдийн талаар их олон одоо халамж үзүүлж тусалсан. Энийг одоо монголчууд сайн мэддэг. Тэгээ энэ өдөр та энэ одоо хадааны гэр бүл их нар хүүхдийн талаар өөрийнхөө халам тусламж үзүүлсэн тэр ажлуудаас нь ганц хоёрыг одоо жишээ болгож энд ярьж болох уу? Миний үл хэдүү танай холын мэдлэл сонсоод хүлээж аваад маш ихээр баярлж байна. Танайтайгаа энэ удаа Скайпер хобо бэрэд энэ ерөнхийлөг хийхэд гүн талархлаан мэдүүлж байна. Тэгэхэд хадаагийн гэр бүлийнхэнтэй хобо байшин тухайд одоо яри. Хадаа гэдэг энэ дайчин тэмцэгч хүний талаар шорон дорсныхын дараа нэг их удалгүй мэдсэн. Тэгэд бараг сүүлийн 10 жилд манай өвөр Монголын хүний эрхийн мэдээллийн өртөний ажлын дагууд гэр бүлийнхэнтэй нүүр золгож улзаагач утсаар байнгын холбоотой байсан. Сүүлийн 6-7 жилд бараг 2-7 хоног болгонда хадаагийн авгаа шина болоод хүү үйлштайн утсаар ярьж болсан. Замдан басын нагтс хас чулуу багштай хадам ээжтэн чин басын нэлэд олон удаа ярьж байсан. Онгийн байдалда энх бат бит хоюл хамтар утсаар ярьж хадаагийн байдал гэр бүлэнхний байдал зэргийг мэдж авдаг байсан. Одоо энэ өнгөрсөн 3 жил бараг одоо ямар ч чимээ байх нь уурлаа. Тэр учрын одоо та бүгдээрэн мэдэжэнэ яагаад. Маш харамсалтай. Миний дараагийн асуулт бол хадааг ойн энэ асуултыг одоо энэ олон улсын нийгэмд таниулах бол одоо үнэхээр бас чухал хэсэг байсан. Ягаад гэвэл одоо энэ хятадын засгийн газарт олон улсын одоо дарамт бол маш их чухал. Одоо хадааг үед бол их эрг нөлөө гардаг байсан. Ийм учраас нь одоо өвөр монголчууд, өвөр монголын одоо энэ хилийн гадныг сөрөх хүчин одоо таач гэсэн одоо энэ олон улсын нийгэмд хадааны хэрэг явдлыг танилцуулах, таниулах талаар их олон ажил хийсэн байна. Энэ талаар та ганц хоёрыг энд боттой жишээ ярьж болох уу? Одоо хадаагийн асуудлыг дэлхийд таниулах зэрэг талаар ярвал бид чадхи ятхын кэрэр дэлхийн хүний эрхийн байгуулах арчилсан улс орны засгийн газар зэргээр дамжуулж кеттийн засагт дарамт төлөвлөж хадаагийн төргөн сулуулах талаар шаардлага тавьж ирсэн юм. Энэ талаар хамтарч ажилласан хүний эрхийн байгуулах гэвэл хоёр том байгуулга байсан юм. Нэг нь бол Human Rights Watch, нөгөөдгийн Amnesty International. Тэднээс гадна бас Америкийн улсын хурал Congress, засгийн газрын гадаа яамны газар, Европын улс орнуудын засгийн газарт бас
гадаагийн асуудлыг дэвшүүлж ирсэн юм аа. Эннээс гадна бас бид нар нэг Америкийн хүнтэй Манассен Нэж, Жак Чёрчвуд нэртэй нэг хүн тэдэнтэй хамтар Англигаар видео мэдээлэл хийж бас вебсайт гаргаад олон мэдээнүүдийг гаргаж байсан юм аа. Ача. Та одоо ингээд одоолт л бол Өвөр Монгол ирээс очиж гүйжээгөө Өвөр Монголын нутаг дэвсгэрд хүн талбаагүй одоо ийм хүн л да тийм ээ. Америкийн одоо Америкт өссөн одоо ийм монгол хүн байна. Тийм мөртлөө одоо энэ хадаагийн хэрэгт Өвөр Монголын одоо энэ хүний хэрэгт л ингэж одоо чөхршгөө тэмчнэ гэдэг бол их гайхалтай. Би бол өөрөө хав хүн талаас нь таныг их хүндтгэн биширж байна гэдэг нэг бишивдэг гэсэн үг талья. Тэгэд би одоо Америкт ирээд 3 жил болж байна. Америкт 3 жилийн турш 1 жилд 2 удаа бид одоо Өвөр Монголын хүний эрхийн төлөө хятадын засгийн газрын эсрэг сүрч чагсгаар жохон байгуулж чуглаан болдог. Энэ 3 жилийн турш яг саатлгүй идэг хүний нэг бол та байсан. Тэгэд би бас одоо их энэ талаар манай монголчууд уг нь одоо жишээ нь өөр олон улс оронд хавагдсан учраас нэг орнд нь болж их одоо ийм улс төрийн хэрэг явдлын нөгөө нэг орны хүмүүс нэг их оролцдог ба одоо нэг их анхаарал хандуулдаг байдаг юм л да. Гэтэл таавал их өөр одоо ингэж яг одоо өөрийнх нь одоо нутаг орны хэрэг нутаг орны ард түмний одоо ийм явдал шиг ингэж өөрийнхөө явдал шиг үжиж ингэж хариуцлагатай хандаж ирсэн би их гайхаж их таны хүндгэж өвшөрдөг юм л да. Тэгэхээр одоо энэ Өвөр Монголд ингээд жагсаал болох бид одоо гадна жагсаал Өвөр Монголчууд жагсаал их одоо миний одоо ингээд өмсөж сууж байгаа энэ чамчиг хатаггүй нэ хөрөгтэй энэ хөргийг энэ хандасыг өмсдөг энэ хандасыг бас одоо таны хувийнхэн хандвар хийсэн гэдэг энэ ч бас баггүй мөнгө төгрөг зарчуулсан байх. За тийм ээ. Хадагийн хэргийг дэлхийн хүмүүст үнэн илүү мэдүүлж бас тэдний оюун санааны дэмжлэгийг олохыг ирсэн бодолтойгоор энэ цамтлыг хийхдээ би хандав өргөсөн юм аа. Бараг мянган ширхэг хийсэн юм. Зургийн дизайныгийн энхбат болоод дугарж ав хоёр хийсэн. Хадагийн зурагтаа цамцыг дэлхийн эрхэ чулуйд орнуудад бол мэдээж хүмүүс сэрсэж эсэргүйцлэн илэрхийхээс татгалзахгүй байх. Миний хамаг хүсдэг зүйлийн Өвөр Монголда энэ цамцыг хүмүүс өмсээд удамжаар явах болосай гэсэн ийм нэгэн хүсэлтэй байсан юм. Ача таны энэ хүсэлтийг манай энэ телевизээр дамжаад залуучууд олж үлчих болоосай. Тэгээд одоо олон хүмүүсийн дотор таны энэ урайлаг чураатах болоосай. Үнний хэлэхэд бол улс төрч ядлах нь буттын ажлыг хийм гэдэг бол хамгийн их хэцүү байдаг. Юмээс энэ одоо жишээ нь мянган ширхэг энэ чамч бол буттын ажил энийг хийх тийм чалбар жил биш. Өнөөдөр одоо энэ чамчудаас өөрийнхөө үйлдэлийг гаргаж байна. Би одоо танаас нэг ийм нэг асуулт асууя. Та одоо энэ хадааны хэргийг сайн мэдж байгаа хүн. Хадаагийг та хэрвээ яг хадаад үнэлдэг бол юу гэж үнэлэх вэ? Хадааг жоохон ямар хүн гэж та ойлгох уу? Би өөрөө халимг монгол хүн болно. Би багасам манай ээж аав маньяк одоо халимг монгол гэж Монгол төрөлд нэг бүлгэм гэж үздэг. Би их сургуулийн үед гомбжа багшин шав болоод гомбжа багши бас нормай монгол үзүүлтэн байсан. Тэгээд би тэдне нөлөөгөр бас одоо нормай монгол үзүүлтэн гэж өөрийгөө үздэг. Тэр үднээс харахад одоо миний бодхоор хадаа бол манай монголчуудын баатар хүн гэж би одоо маш гүнээр итгэж байна. Өвөр Монголын эрх чулуу тусгаар тогтнол соёл иргэншил хүний эрхийн төлөө хамгаан зориулсан даачин тэмцэгч хүн гэж би үзнэ. Миний бодлоор хадаа бол ганцхан Өвөр Монголын биш харин манай бүх монголчуудын баатар хүн гэж би бочиг хүндэлдэг. Аа за зүг байна.
маш зүг байна. Энэ хатаггүй одоо яг уг нь бол 15 жилээр одоо ямар ч үндэслэлгүйгээр хятадын шоронд хоригдсон. Тэгээд 15 жилийн одоо тэр хятадуудын өгсөн ялыг нь хугацаа дүүрсэн мөртлөө үргэлжлэн одоо энэ хүнийг шоронд хийж байна. Одоо бас цаашгаа 3 жил хийгээд нийт 18 дахь жил дуусж байна. Тэгээд энэ та одоо өөрөө Америкийн нийгэмд олон жил амьдарсан нэг хүний хувьд арчилсан гүрэнд амьдарч байгаа хүний хувьд одоо энэ хятадын засгийн газар энэ хятад улсыг та юу гэж үзэж байгаа? Таны бодолд энэ хятад улс гэж ямар улс орн гэж бодогдох уу? Одоо би бодлоор дэлхийд одоо ч олон балмад эзлэрхэд дэглэмтэй улс орнууд байна. Гэвч энэ хятадын засаг шиг ийм балмад, ийм харанхуй, ийм эзлэрхэг, ийм харгис, ийм хүний эрхийг эвсэн засаг дэглэм хаач хэлээч байгаагүй гэж би бодж байна. Хятадын засагт ямар ч хүл дүрэм байхгүй мөртэн ядаж хамаг наад захийг эрүүл ухаанч байхгүй. Орон 5 жилийн ялыг нь дуусгасан байтал бас дахиад хугацаагүйгээр хөрнө гэж ийм ёс, ийм хүл дэлхийн аль ч улсад байхгүй. Тэгэд бас гэр бүлийг нь хурдл хэрж ийм хүний чанаргүй, ийм муухай хүмүүс өөр дэлхийн аль ч улс орнд байхгүй. Ийм улсад ийм засгийн дураа амьдарч байгаа өөр монголчууд маань ямар их л олонтаа вэ? За, танд одоо баярлалаа. Та нэвтрүүлэгт оролцож ийм сайхан ярилцлага өгсөнд баярлалаа. Баяртай самжаах. За баярлалаа. За, бид өнөөдөр одоо цагийн хагаар ярилцлага энэ төрөлд өндрлээ. Монголчууд, дэлхийн олон газар байгаа монголчууд мөн одоо босод одоо монгол хэлтэй өөр үндэсний артам манай одоо Монголын Баатар хөө эрхчлөлийн хамтлаг тууштай тэмцэгч хадагийн талаар бүр одоо нэрийн жийлсийг ойлгий гэвэл манай одоо Өвөр Монголын хүний эрхийн мэдээллийн өртөөний сайтыг уншаарай. Тэр сайтан дээр бол одоо бид байн хадааны тухай мэдээлж авах болно. Илүү одоо энд ярьч чадаагүй орч чадаагүй нэрийн олгод тэнд байна. Тэр сайтыг бол англи, хятад, Япон гурван гадаад хэлээс гадна мэдээж монгол хэлээр гэсэн одоо ийм дөрвөн хэлээр хийж байгаа юм аа. Баяртай үзэгчдээ дараагийн дугаарт баяртай болъё.